Амуу зохицуулах үйлчилгээтэй бүтээгдэхүүн. Дорнын уламжлалт анагаах ухааны үндсэн дээр бэлтгэгдсэн хүнсээр эмчлэх жорыг танд танилцуулж байна. Манай амуу зохицуулах хүнсний газар нь танд ямар ч химийн бодис агуулаагүй. Цэвэр байгалийн гаралтай бүтээгдэхүүнээр таны эрүүл мэнд, гоо сайхныг тань эргүүлэн авч ирэх болно. Манайх 60 төрлийн үрсийн зүйлийг ашигладаг бөгөөд үүнээс 52 төрөл нь үр тариа, үлдсэн 8 төрөл нь эмийн урмал байдаг. Уламжлалт анагаах ухааны эмч таныг үзэж оншлон тухайн өвчний онцлог явцад нь тохируулан эмийн жор бичиж өгдөг. Харин үүнийг манай амуу зохицуулах газрын технологич хүлээн авч жор технологийн дагуу эмийг бэлтгэдэг. Сайн байцгаана уу? Манай амуу зохицуулах хүнсний газар нь 2013 оны 10 дугаар сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байгаа. Манайх 50 гаруй төрлийн түүхийд, за энэ дотроо эмийн ургамал, үр тариа, үрсийн зүйлс, будаа гэх мэтчлэн олон төрлийн түүхийдүүдийг ашиглан тухайн одоо өвчнөд нь тохирсон ийм бэлтгэлүүдийг хийж бэлтгэн хүргэдэг байгаа. Сүүлийн жилүүдэд хоол эмчилгээний дэлхийн нийтэд өргөнд харагдаж байгаа. Үүний нэг хэсэг нь болохоор үр тариатай ер нь шууд холбоотой. Үр тариаг хоол хүнсэндээ хэрэглэснээр бусад хоол хүнснээс юугаараа ялгаатай вэ гэх юм бол эмчилгээний үр дүн маш сайн гардаг. Эмчил нь өвчнөөс маш сайн урьдчилан сэргийлдгээрээ бусад хүнсний зөвлөлүүдээс давуу талтай байдаг юм аа. Маш их хэмжээгээр уурыг агуулдаг, бас эрдэс нислэг ихээр агуулдаг учраас бие организм зохицуулах үйлчилгээ үзүүлдэг, бодисын солилцоог тэнцвэржүүлж өгдгөөрөө давуу талтай юм аа. Үрсийн зүйлсийн ач тус нь шим тэжээл, эрдэс витаминаар баялаг, өвчнөөс урьдчилан сэргийлэх, өвчний эмчилгээтэй хослуулан хэрэглэхэд эмчилгээний үр дүнг сайжруулах, бодисын солилцоог тэнцвэржүүлэх, эрүүл урт наслах зэрэг олон талын ач тустай. Сайн байцгаана уу? Намайг Солонгоо гэдэг Амуу брендийн хүнсний биотехнологич байгаамаа. Би эмчээс ирсэн жорын дагуу бүтээгдэхүүнээ буталд найруулан хэрэглэгчд хүргэдэг. Амуу зохицуулах үйлчилгээтэй бүтээгдэхүүний орц найрлахад хамгийн шилмэл түүхийдүүд мөн сайтар цэвэрлэгдсэн буюу шороо гадны бохирдлыг салгаж сайтар угааж бэлтгэсэн бөгөөд тарианы ариун цэврийг дээд зэргээр хангасан байдаг. Мөн микро аргаар хатааж бактерийг устган түүхий эд шинэ байдлыг хангасан байдаг. Орчин үеийн бага температурт болгох технологиг ашиглаж бүтээгдэхүүний амт чанар, амин дэмлэг байдлыг хадгалсан. Хүн бүрт зориулсан онцгой жор найрлагатаагаараа онцлог юм аа. Бага температур болгосноор доторх яг эрдэс уургийн агуулмж нь тэр чигээрээ хадгалагдаж байдаг. Тэгээ эдгээр түүхийн эдүүд маань болохоор өөр өөрийн гэсэн тусгай юм үйлчлэлтэй. Тэгээ тухайн хүнд зориулсан бид нар жорыг тусгайлан гаргаж өгдөг гэдгээрээ бас давуу талтай байгаамаа. Тэгээ жишээ нь энд 3 үр тариа харуулсан байна. Жишээ нь энэ гашуун 10 буюу монгол нэр нь хор сагаг, гол үйлдэл нь гэх юм бол цусан дах холестерин сахарын түвшинг нэг түвшинд барьдаг, бууруулах үйлчилгээтэй, чихрийн шижингийн 2 дахь чүүнэрл олох, нүдний мэдрэлийн хатангаршилт маш сайн. Дээрэс нь яг гол агуулгаддаг бодис нь гэх юм бол Е болон Ф витамин ихээр агуулгаддаг, 18 төрлийн уураг агуулгаддгаараа бусад үр тариануудаасаа давуу талтай хаан гэж нэрлэгддэг юм аа. Дараагийн түүхийд маань тармил мухар цагаан. Тармил мухар цагааны гол үйлдэл нь бөөрийн архаг үрвэслийн сэтэрлийг намжаах, бөөрийн архаг үрвэслээс сэргийлэхэд хэрэглэдэг, бөөрийн тамирыг маш сайн дэмжиж өгдөг юм аа. Дараагийн бүтээгдэхүүн маань гүйлс, гүйлсний үр, гүйлсний үрэнд А витамин ихээр агуулгаддаг. Тийм болохоор нүдний болор цайх буюу катарактаас урьдчилан сэргийлдэг. Ер нь бол 45-аас дээш насныхан нүдний хараа муутгаас сэргийлэх зорилгоор өдөр болгон хэрэглэхэд маш сайн үйлчилгээтэй. Ходоодны архаг өрөвсөл болон хурц өрөвслийн эсрэг бүтээгдэхүүн, бөөр болон элэгний архаг өрөвслийн эсрэг бүтээгдэхүүнүүд, үсний бүх төрлийн сайжруулах эмчилгээний бүтээгдэхүүнүүд, арьсны архаг эдээт өрөвсөл болон нойр булчирхаан архаг өрөвслийн бүтээгдэхүүнүүд, таргалалт болон нойргүйдлийн эсрэг бүтээгдэхүүн, хүүхдийн гэдэсний үйл ажиллагааны өөрчлөлт болон архаг сулдааны шинж тэмдгийн үеийн эмчилгээний бүтээгдэхүүнүүд, даралт ихсэх болон чихрийн шижин, судасны хан хатуурх үеийн эмчилгээний бүтээгдэхүүнүүд зэрэг олон төрлийн эмчлэх давуу талуудтай. Тэгээд чихрийн шижин өндөр даралттай, цусны холестерин өндөр ийм онцтой хэрэглэгч ирэх юм бол эдгээр бүтээгдэхүүнүүдийг эдгээр түүхэн эдүүдийг найруулан буталж хэрэглэгчд хүргэдэг байгаа. А жишээ нь гэхэд бол энэ гашуун арвай буюу хор сагаг энэ нь болох юм бол 200 г-аар ордог. Энэ нь бол яг чихрийн шижин өндөр даралттай, цусны холестерин ихтэй энэ хүмүүст бол яг тохирсон юм түүхийд байгаа. Энэ гигэн гээд модлого урмал байгаа. Энэ нь болох юм бол илгэний үйл ажиллагааг дэмжин илгэний ачааллыг нь багасгаж өгдөг ийм ургамал байгаа юм. Энэ балжин гарам цэцэг маань болох юм бол дотор халууныг дарж, илгэний халууныг бас дарж өгдөг. Ханиалгаад байгаа ирнэ халуузаад байгаа хүмүүст бол бас хэрэглүүл их зүгээр ийм одоо цэцэг байгаа. Энэ маань болох юм бол үрлэн помидор хатаагаад бутлаад найр одоо бутлаад паудер болгосон ийм үрлэн помидор байгаа. Энэ маань болох юм бол бөөр давсганы чулууг олоод маш сайн хайлуулж өгдөг ийм үйлчилгээтэй бүтээгдэхүүн одоо түүхий эд минь байгаа. За одоо ингээд орц найруулгынхаа дагуу бүтээгдэхүүнээ ингээд найруулчлаа. Одоо бутлах аппаратанд хийж бутлана. Манайх Amu брендийн нийт 5 төрлийн цайг оруулж ирдэг байгаа. Эдгээр цайнууд нь бол өөр өөр ингэсэн онцлогтой, давуу талтай. За мөн эмчилгээний өндөр ач холбогдолтой байдаг. За тухайлах юм бол цэвэр цэцгийн жимсний цай гэж байгаа. За энэ нь болохоор гоо сайхны анар жимстэй, за мөн одоо яг цэвэр жимсээрээ бүхлээрээ байдаг ийм цайнууд байгаа. За мөн нойр сул тайвшруулах цай гэж байдаг, мөн тураах цай гэж байдаг, мөн чавганы цай буюу одоо ходоод гэсний үйл ажиллагааг дэмжиж өгдөг, даралт буулгадаг ийм цай байна. За мөн бор сахар цагаан гатай цай. Эмэгтэйчүүдийн өвчлөлт маш сайн эрэг нөлөөтэй, мөн цусыг шингэлдэг, хүний одоо цусны үйл ажил, судасны үйл ажиллагааг одоо сайжруулдаг ийм цусны эргэлтийг сайжруулдаг ийм цай байгаа. За мөн одоо манад байгаа үр тариаг одоо тухайн хүн маань өөрийн хүсэлтээрээ бүхлээр нь грамаар бас худалдаал авах боломжтой байдаг. Эрүүл мэндэд санаа тавьдаг, эрүүл мэндийнхаа төлөө анхаарах хүсэлтэй хэн бүхнийд манай хүү таалга бол нээлттэй байгаа. Тэгэхээр та бүхэн манай дээр жимчд үзүүлээ, зөвлөгөө аваад за манай одоо бүтээгдэхүүнээс авч хэрэглээрэй гэж хүсэж байна. Манай хаяг Баянгол дүүрэг 1-р хороо GB5 хотхон Амуу зохицуулах хүнсний газар. Утас 95 53 28 11 88 тэгтэг 14 25.